find this beautiful? How does Тэр сайн сайхныг яаж олох вэ? one try to find it? Тэр гоо үзэсгэлэн гэдгийг зүйлийг яаж олох вэ? How does one try to accept it? Энийг яаж хүлээж авах вэ? Suppose imagine a world without any poverty, Амьдралд ямар ч ядуурал, any problem, any ямар ч theft, асуудал, ямар ч хулгай, any misery. хулгайч, ямар ч гай зовлон it doesn't, one such world does not exist. байхгүй байна гэж бодъё. Ийм амьдрал гэж байхгүй л But дээ. just Гэхдээ imagine. байна гэд бодоод үзье. Suppose there are no sick people at all. Ямар ч өвчтөй хүн байхгүй байна. There are no hospitals, Тэгвэл ямар ч эмнэлэг no байхгүй, doctors. эмчиж байхгүй. Okay. Тийм үү? No thefts at all, no Хулгайч байхгүй байна гэж бодъё. thieves at all, no police Тэгвэл цагдаа department, байхгүй, no цагдаагийн jails, хилтэс байхгүй, шорон no courts, байхгүй, no justice шүүх гэж department. байхгүй, хууль зүйн Finish. хилтэс гэж байхгүй болно. No Red Cross society, Ямар ч тэр улаан загалмай нийгэмлэг гэж байхгүй no болно. helping, what is that, helping hand, Нөгөө or what, тусламжийн help aids, гар, тэр туслах helping аян, hand. тэр All the тусламж гэж юм. charities will have to be shut down. Тийм зүйлс байхгүй болно, бүгд хаагдах болно шүү дээ. There are no misery at all. Can there be any charity in the world? Ямар ч зовлон бэрхшээл байхгүй бол тэр тусламжийн байгууллага хүмүүс туслана гэж юм байх юм уу? So all the charity shut down means what? All Тэгвэл compassion энэ бүх тусламжийн байгууллага тэр бусдад туслах, инэрч асрах гэдэг зүйл also gone. On who байхгүй болчих шүү дээ. will you be compassionate? Тэр яг хэнийгээ өрөвч инэрх юм? You'll be compassionate on somebody who is very happy? Та маш аз жаргалтай байгаа хүнийг инэрч нэгүүлсэх юм уу? All your service, your compassion, Таны энэ их инрэл, нэгүүлсэл, бусдад хийж байгаа энэ бүх ажил чинь and all the values that you cherish, all the таны үнэлдэг тэр бүх үнэт зүйлс чинь values of heart which you think as humanitarian, та энэ л хүн чанараа гэж тооцдог тэр бүх сайн сайхан зам чанар чинь the word humanitarian will disappear. What тэр is инэрэнгүү нэгүүлсэнгүү бусдад туслах гэдэг тэр үг хүртэл үгүй болох болно шүү дээ. humanitarian then? Тэр бусдад туслах, бусдыг инэрх гэж яг юу хэлэх юм тэгээд Do you see that? ингэж ойлгож байна уу? Human qualities, all the human beautiful, wonderful qualities in you Тэгээд танд байгаа тэр яг хүн чанар, тэр сайн сайхан зүйлс тань are to blossom through these things. эдгээр зүйлсээр л дамжиж цэцгэлдэг. They are like the manure. Эд яг л бордоо шиг. Manure is so foul smelling. Тэр бордоо тийм таагүй онцгүй үнэртэй байдаг. Гэвч тэр сарнаг ямар сайхан үнэртэй болгож ургалдаг вүлээ. Fragrant rose. So divine has put all these misery, poverty, and Тэнгэрлэг энэ бүх зовлон, distress in the world энэ гай зовлонг so that you can become sensitive, open your eyes амьдралд байлгадаг. Тэгжиж та нүдээ зүрхээ нээж and open your heart and be loving and friendly and serve бусдтай таатай, бусдыг хайрлж, бусдтай the нөхөрсөг people байж around you. таны эргэн тойронд байгаа хүмүүс та тэгж сайнаар ханддаг. They are all like manure for you to blossom in human values. Тэр хүн чанарт таныг цэцгэлүүлэхийн тулд эдгээр саад бэрхшээл тэр таагүй бүхэн танд бордоо болж байж идэг. You see what I'm saying? Багшилж байгааг ойлгож байна уу? It's not saying, oh, it is their karma, it is their Оо энэ бол тэдний л асуудал, тэдний л карма, they are suffering. No. тэдэл зовж It may гин be their гэж karma, but it is your болохгүй. Энэ нь dharma. тэдний карма нь үнэн. Гэхдээ энэ бол Your duty to do that, to the тэдний төлөө тэдэнд ямар нэг юм хийх нь таны дharma, таны үүрэг. service to them. Та тэдэнд үйлчлэх ёстой. You see? Ойлгож байна уу? There is perfection in nature. Байгальд төгс төгөлдөр гэж байгаа. You only have to look through a different eye. Та зүгээр л өөр нүдээр харах хэрэгтэй. You've been talking about beauty, and usually talking about God, we have very beautiful images of God.
За нэг санскрит нэр хэлсэн. Та эхлээд энийг ярьсан. Тэгээд бас тэр бурхны But also there seems to be, for example, Kali. нөгөө сайхан дүрийн талаар ярьсан. За мөн Кали Kali's very sort of horrific. тэр нөгөө Кали буюу тэр тийм аймаар тийм дүр төрхтэй бурхтын Just a different kind of beauty, or талаар ярьсан. Тэгээ эдгээр нь нэг тэр нэг санскрит нэрнөөсөө сайн сонсохдохгүй. Тэрний одоо өөр зүйл юм уу гэдэг. You know, these days in the past 4-5 years, За сүүлийн 4-5 жилд хүүхдүүдийн тоглож байгаа тоглоомыг та анзаарсан уу? are the advertisements in the television, Тэр телевизээр явж байгаа зар сурталчилгааг what do you call it? Commercials in the television. тэр телевизээр явж байгаа тэр худалдааны зар Somebody with a сурталчилгаануудыг horn in their head. нэг толгоондоо Onida ивэртэй TV, what is that? Хонида юу гэдэг вүлээ? Monsters, and Mangos, Onida, what is that? чөтгөр Хонида өөр юу байдаг вүлээ? Nintendo. Nintendo, all this. Nintendo гэх мэтчлэн эдгээр зүйлс. Ha, Мэлхийн нинжа. За эднэр энэ бүх and this Superman, нөө Супермен all these things За and these энэ toys. гэх мэтчлэн эдгээр бүх тоглоомнууд Look at them. та тэднийг хараарай. These are very recent developments within last 10 years. Энэ бол These are- ердөө сүүлийн 10 жилд л ийм тоглоомод гарч It's ирсэн. horrifying. Тэд нар тийм нэг аимшигтай харагддаг. But children love them, don't Гэхдээ they? хүүхдүүд тэдэнд дуртай байдаг, тийм үү? Huh? Not only American children, Зөвхөн it has Америкийн gone хүүхдүүд all ч over биш, the дэлхийд world now. даяараа ийм байгаа шүү You дээ. go to Singapore or even in Сингапур руу India, очиод хаар эндэтг ч гэсэн. the concept of beauty Тэр changes. гоо үзэсгэлэн гэдэг байгаа тэр үгний илэрхийлэх тэр утга нь тэр агуулга нь цаг хугацааны аясаар өөрчлөгдсөн. Several years ago, cactus was never considered to be very beautiful. Хэдхэн жилийн өмнө гэхэд л кактусыг тийм сайхан гоо үзэсгэлэнтэй гэж тооцдоггүй байсан шүү дээ. Thorny, Тийм нэг өргөстэй those гэл. things people would just throw them away. Тэгээ тийм өргөс мөргөстэй тиймэрхүү зүйлсийг хүмүүс тэгэл тоохгүй зүгээр шидчихдэг байсан. But somebody started ikebana and then started all this cactus and thorn. Тэгээд ингээд удахгүй хүмүүс ингээд энэ өргөс мөргөстэй тэр кактус энтрийг аваад гэртээ байлгадаг болсон. Arrangements. Тийм гоёл чимэглэл Suddenly people болгоод started appreciate that's beautiful тэгээд there. гинтхэн л яг хүмүүс тэдрийг тийм үнэлдэг болсон. Only flowers were considered to be beautiful. In Зөвхөн the тэр цэцгийг л гоё сайхан гоо үзэсгэлэнтэй гэж тооцдог previous байсан. century, thorn means horrible. Тэр өнгөрсөн 100-д гэхтэл тэр өргөс гэдгийг бол тийм нэг муухай, таагүй, амар зүйл гэж тооцдог байсан шин. Even in the beginning of this century, Энэ nobody зууны liked эхэнд thorn. ч гэсэндээ хинч өргөсөнд дуртай байгаагүй. But now thorn has been Гэтэл одоо appreciated a энэ great deal and people pay тэр өргөстэй ургамал тэр өргөсийг маш их тэр үнэлдэг болсон. dollars to Хүмүүс bring these мянган thorny доллар plants and төлөөл keep тэр in their өргөстэй ургамлуудыг home. гэртээ байлгадаг. Sometimes children touch them and then their whole hands Тэгээ and заримдаа хүүхдүүд нөгөө өргөсөнд нь хүрээд нөгөө гар нь everywhere rashes. нүүр нь ингээл нөгөө захтнаал. you'll see in the drawing room of many people. Та хүмүүсийн so there зочны are өрөөнд thorns, харандаа ингээл decorative thorns. маш олон тийм өргөстэй ургамлуудыг байрлуулдаг болсон. This was unbelievable a century ago. За 100 өмнөх 100-д бол энэ талаар ярихад бол итгэхийн аргагүй байсан. Right? Тийм үү? So same thing with the present day. See today, Тэгэхээр өнөөдөр ч гэсэн яг л ийм зүйл болоод байна. the toys of the children are Хүүхдүүдийн very тоглоом ugly and нэг тийм нэг муухай. to those of the previous Тэр generation. өмнөх But үеийн children love them. хүүхдүүдийн тоглоомтой харьцуулах юм бол одооны хүүхдүүдийн тоглоом тийм нэг муухай. Тэгсэр нэг хүүхдүүд тэрэндээ дуртай. Kali is Кали a horrifying figure, but there is a meaning behind that.
Түрүүний тэр хүний асуултан дээр дурдсан тийм ээ. Тэр Кали гэдэг дүр нь бол тийм догшин дүр нь. Гэхдээ энэ нь цаана утгатай. Why Kali worship was predominant? Яагаад Калиг ингэтлэх олноороо одоо дахиж шүтдэг юм бэ? Why it was asked to be said to be a god, goddess? Яагаад энийг бурхан гэж үздэг юм? Why one should worship it? Яагаад түнд хүмүүс сүсгэлж залбирдаг юм? You know, when fear takes over, it's about ugliness, what ugly are. Танд айдас төрхөн гэдэг нь ямар нэг таагүй, муухай, тааламжгүй зүйл байгаа болохоор тэгдэг. Skulls, all these things Нэг causes. гавал, мавал гэсэн тиймэрхүү зүйл тийм аюул, муухай, тийм зүйлс айдсыг үүсгэж идэг. But if you could love a figure which is so horrifying, За then та тэгвэл тэр аимшигтай дүрийг нь хайрладаг, хүндэлдэг болчвол fear drops away from your life. таны амьдралаас айдас үгүй болно. What else can you be afraid of? Та юунаасаа айх юм? Тэр аимшигтай дүрийг хүндэлдэг болсон юм чинь. So Kali, then the tongue sticking out Тэр Калин дээр ингээл Калигийн дүр нь хилээ гаргацсан. and eyes bubbling out. Тийм улаанаараа иргэлцсэн тийм догшин нүдтэй. So horrifying. Some Tim- can get terrified, but if Хин one нэгэн бүр айдас хүрмээр тийм аимшигын төрхтэй байдаг. can appreciate that, Гэтэл яг тэрийг нь хүндэлдэг. then the person becomes very brave. Тэрийг хүндэлж тэрийг шүтж байгаа хүмүүс маш тийм эр зоригтой болдог. They worship that. They start loving that. Тэдгэр бурхны тэдгэр дөрүүдийг сүсгэлж залбирч эхэлдэг. Even Тэрийг хүндэлж lion-headed эхэлдэг. God in India is worshipped. Энэтхэгт бас нөгөө арслан толгойтой бурхныг бас шүтдэг. And this is worshipped especially in the area where people are more scared. Тэр маш их аимхай хүмүүстэй тэр газруудад энэ бурхныг ихээр шүтдэг. People who are not very bold, those areas they keep their names Narasimhan and all that. Тэр энэ нөгөө тийм аимхай хүмүүстэй тэр газар орнуудад хүмүүс нь сая багш хэлсэндээ тийм нэрээр одоо хүүхдүүдэд нэрлэдэг. Especially in the central part of India or southern part of India. Энэтхэгийн төв болон өмнөд хэсгээр Lion-headed God. Lion-headed. тэр нөгөө арслан толгойтой бурхныг шүтдэг. Арслан толгойтой гэж яг юу? Your consciousness is filled with that particular vibrations or feeling of Тэгэхээр тэр ухамсар нь яг тэр долгионоор тэр strength, of арслангийн lion хүч or чадлаар дүүрхийг хэлж байгаа юм. bravery. Тэр эр зоригтой болохыг нь. You see? So Kali is a Тэгэхээр Kali Кали means dark. The гэдэг black. чинь харанхуй, хар гэсэн үг. Black is beautiful. Хар өөрийн гэсэн гоо Very үзэсгэлэнтэй, маш гоо үзэсгэлэнтэй. Black is the giver of light. Харанхуй болвол гэрлийг өгөгч байдаг. Darkness is giver of light. Харанхуй гэрлийг өгдөг. See, the black spot in the eye is responsible for you to see the light. Таны нүдний хар цэг таны гэрлийг харуулдаг. If in your eyes this dark spot is missing, Хэрвээ таны нүдэнд тэр хар цэг байхгүй бол you cannot see the light. та гэрлийг харж чадахгүй. So through darkness you see light. Тэгэхээр та тэр харанхуйгаар тэр хар цэгээр дамжуулж гэрлийг хардаг. Isn't this strange? Энэ сонирн биш вэ нүү? It is through darkness, darkest spot in your eye, Та you are нүднийхэн хамгийн тэр хар хэсгээр нь тэр хар цэгээр able to perceive light. гэрлийг So олж it's a хардаг. Kali, through Kali, great knowledge, intensification of tamas. Тэгэхээр тэр Калигаар дамжуулж тэр их мэдлэг You ирдэг. see the light Та of Калигаар дамжуулж гэрлийг хардаг. knowledge. Мэдлэгийн гэрлийг. Kali is giver of knowledge, Кали бол мэдлэгийг өгөгч байдаг. of wisdom. Ухаарлыг You will хайр. see in Kali's picture, hands Та are Калигийн яг зургийг харах юм бол cut off and all the hands hanging around тэр the waist. олон ингээд цавчдсан гарыг ингээд бүслэхийгээрээ зүүцсэн байдаг. That means what? Тэр нь юу гэсэн үг юм?
No doership, all doership has dropped. Үйлдэгч байхгүй болсон гэсэн үг. Бүх үйлдэгч үгүй болсон гэсэн үг. Тэр завчсан гар. And heads are cut off. Kali is holding the head. Ингээд завчсан толгоо. Тэгээ тэр завчсан толгоог бас толгоон дээрээ байрлуулсан байдаг тэр Кали. Skulls in the head. Толгоон дээрээ гавлын ясыг байрлуулсан байдаг. And skulls all hanging around her neck. Тэгээ тэрний хүзүүгээр нь дүүрэн ингээд гавлын яс зүйлттэй байдаг. What does it mean? Тэр нь юу гэсэн үг The вэ? head is cut off. Тэр толгойг нь цавчсан байгаа юм. Head. All is from heart. Тэгэхээр тэр бүх зүйл тархинаас бишээ зүрхнээс ирнэ гэдгийг агуулж байгаа юм. Head is responsible for all fights, arguments, Тэгэхээр толгой тархи юу яадаг вүлээ? Дандаа л тэмцэлдэж идэг, judgment. шүүж дүгнж идэг, маргаж мэтгэж идэг. The head is cut off. Тэгэхээр тэр толгойг цавчиж байгаа юм. It's hanging. Тэгэд үлгцэн. It's not thrown away. It's Тэгээд cut тэр толгойг ингээд цавчичаад хайчаагүй шүү. off, but it's still there somewhere. Ингээ хаа нэгтээ байгаа, тэнд нь байж байгаа юм. Means there is Гэдэг нь юу knowledge, гэсэн үг вэ but it гэхээр is not linked with the heart. тэр бол тэнд нэг мэдлэг байгаа. Гэхдээ тэр нь тархиных биш, зүрхнийх. Heart is pure. Тэр зүрхэн цэвэр ариун гэсэн утгатай. Love is flowing. Хайр урсаж uninterrupted. байгаа, тасралтгүй урсаж байгаа гэсэн агуулгатай. So there is a deeper meaning in these symbols. If you just Тэгэхээр эдгээр бэлэгдлүүд маш гүн гүнзгий утгатай. see the Kali picture and Та зүгээр тэр Калагийн зургийг хар. go into the every detail that is in it, Тэгээд тэр зурган дээр байгаа деталь болгоныг анзаараад бодоод үзээрэй. so amazing that how symbolically this has been taught. Тэгвэл яаж тэгж дүрс тэр бэлэг тэмдгээр дамжуулж энэ бүхнийг бидэнд зааж байгаа нь маш гайхалтай. Thousands of years ago. Мянган Because жилийн өмнө language шүү дээ. changes. Language Яагаад гэвэл хэл өөрчлөгддөг. can be interpreted, reinterpreted. Хэлийг тэр хэлээр илэрхийлэгдэж байгаа зүйлийг өөрчилж дахин тайлбарлаж болдог. But figure remains the same. А гэтэл тэр хэлбэр, тэр зураглал хэвээрээ үлддэг. Pictorial is our basic knowledge. Тэр зураглал бол хамгийн энгийн үндсэн мэдлэг байдаг. See, a child first learns things pictorially. Хүүхдүүд анхандаа зураглалаар л альвааг сурдаг шүү дээ. Дүрс байдлаар. You see that? Even to Тэгдэг teach үү? ABCD, Та хүүхдүүдэд ABCD гэж цагаан толгой заая гэж бодъё. the A will be small somewhere, but the apple will be there. Тэгвэл A гэдэг тэр А үсэг нь маш жижигхэн тэр буланда тэгсэрнээ нөгөө Apple гэдэгт орж байгаа А үсэг тэр алюмины зураг нь маш томоороо байж идэг. All the big. Children, they learn through visual figures. Хүүхдүүд ингэж харагдах тийм зураглалаар дамжуулж сурдаг. And that is more close to our consciousness Тэгээ тэр нь бидний ухамсарт илүү ойр дөхөн байдаг. than words. Дараа нь үгс. So in ancient days, Тэгэхээр эртний they had өдрүүдэд an insight into this. тэд нар энэ бүхнийг одоо гүн гүнзгий ухаарч мэдсэн байсан. So they made Kali worship. Тийм учраас тэд нар Калиг сүсгэлж залбирдаг болсон. And Kali worshiping one because so brave. Тэгээд Nothing. Калид залбирдаг хүмүүс маш эр зоригтой. There is no fear in life. All fear Амьдралд нь ямар ч айдасгүй болсон gets байдаг. eliminated. Бүх айдас нь үгүй болсон байдаг. See that? Ойлгож байна уу? If there is nothing that you see is ugly in life, Таны амьдралд ямар ч тийм муухай зүйл байхгүй бол then everything becomes beautiful. тэгвэл бүх зүйл тийм гоё сайхан болно үстэй. If anything is ugly, that Ямар нэгэн зүйл тийм айдас төрүүлэхээр муухай тийм жигшмэр ч юм уу байгаа бол whatever is ugly always will make you ugly. тэр нь таныг бас тийм муухай болгож идэг. Because you feel this is ugly, Яг гэвэл та тэрийг муухай гэдгийг нь мэдрээд байгаа. inside you it stiffens you somewhere. А гэхдээ тэр муухай зүйл нь таны дотоод гүнд ямар нэг зүйлийг сулруулж идэг. You see that? Ойлгож байна уу?